За, square руу оронгуут яа нэг 4.1 гэх юм бол металл хэвтэн чинь өөрөө 3.8 байдаг. Яг гоо тэрийг 4.1 гэж цацраа нийлүүлдэг юм. Мэдэхгүй байна. Ямар ч 4.1 байх болох юм уу те? Аа, 4.1. За, акрил байх юм бол 2.8 гэж нэ. Акрил хал зузаанаар л та яг 3 мм гэдэг чинь 0.2-оор бага байдаг, ер нь бол туслай байдаг юм л. Тэгээд акрил хал зузаанаар ингэж цаасан нэг ок. Тэгээд файл руу ороод импорт гэдгээр файлаа оруулж ирнэ. Импорт гэнгүүтээ. За. Control I гэр ер нь бол оруулж ирнэ гэсэн. Хамгийн эхнийх дээр дараад. Тэгээд За, цаа оруулаа тийм. Энэ юм уу те, untitled 4 гэсэн муу юм уу? Тийм, энэ холисод ч гэсэн Corel дээр холбогдсон байна. За, одоо ороод ирлээ. Тэнгүүд заавандаа заавал баруун дээд булангаас энийгээ сонгож идэвхжүүлээд нөгөө тийш явлаа. Энэ зөө дэх сум байгаа юм тэр. Баруун дээд булангаас, зүүн дээд булангаас болохгүй юм уу? Болох болно л да. Ер нь болон баруун дээд булангаас нь идэвхжүүлж байгаа гэдэг хэлсэн шүү дээ. Тийм үү. За. Тэгээд энэ дээр энэ зөөдөг мөнгө төлөхөд нөгөө нэг сонголт байгаа. Энүүгээрээ новшныхаа тийг аваачаад Төвөөс нь чирэх нь тийм. Төвөөс нь чирээд. За, энэ бол ер нь бол ингээд нөгөө саний 4.11 гэсэн тавцан. За, айл хавьд байх юм гэдгийг тавиад. Урдаасаа ер нь бол нэг 2 см-тэй байхад болно гэдэг. Яг хэтэрхий шавчих юм бол судлаа болохгүй. Тэгэхээр нэг иймэрхүү байхад ер нь бол болно гэсэн үг. 2 см гэдэг нь энэ зайг хэлээд байна. Эндээсээ нөгөө нэг тавцангаасаа тавцангаасаа 2 см. За. 2 2 см. 2 см зүгээр. Наадах чи би одоо чи өөрийгөө тавьсан. За, тэгээд бодохоо одоо аль нь Газар ирмэгээс бусад бүх хэмжээнд дандаа лазер юм байхгүй. За, туцалт. Тийм. За. Аа, наад. Shift-ээ дараад дотор талууд. А, дутуу зүсгүүдийг ингэж идэвхжүүлэх юм. Сонгож идэвхжүүлэх гэсэн үг. А, зүгээр ингэсэн ч болох юм. Аа, тул амархан юм шүү дээ. Заавал дарахгүй тий. Чи яагаад юм? А, за. Ой. За, одоо болцсон тий. Болцсон юм байхгүй сте. За, тэнгууд энэ дээр Аа аль рүү яаж юм яриад байв шүү. Англи биш юм байна. Биш юм байна уу? Аа. Аль юм бэ? Энэ Обра Тока гэдэг рүү ороод хамгийн эхний сонголт дээр нь ингээд дарна гэсэн үг. Тэнгүүтээ энэ маань дутуу төсөлтэй явах учраас энийг металл хавтан дээр 2.8 байгаа бол 2.1 байх болох юм шүү. Жаги бол юу гэж бодож байна? 2.1 гэдэг нь энэ хэр гүн зүсхийн за чинь дээд тал нь юу юм? Дээд тал нь бол хамаагүй. Начальная гэдэг нь. Хамаагүй. Конечная. За, одоо аль руу дарж орох вэ? Арилга даа. Түүл бит. Түүл П. За, тэнгүүтээ. Энэ дээр болохоор нөгөө дээд нь 0, доод нь 2.5. Дотор талаа хэдээр зүсэх вэ гэдэг. Энэ доод талын юунуудыг мэдэж байна уу? Юу юу гэдэг? Энд байгаа. Энэ болохоор edit passes гэдэг нь дотор талаа хэдэн удаа давтаж зүсэх вэ гэдэг програм гэх юм уу. Одоо энэ хэрвээ 4.2 болох юм бол энэ автоматар 3 болж байгаа шүү дээ. А, за. Тэгэх юм бол нөгөө нэг материал чинь 4.2 гэгчгүүт аягүй зузаан материал юм байна гэж бодоод автоматар давтах юм байна гэж бодож А, 3 удаа давхарлаж тойрно гэсэн үг. Аа, за. Тэнгүүд энийг автоматар багасгангуут энэ ч өөрөө. Одоо энэ дээр болохоор материал чинь зузаан яагаад 4.1 байхад 4.2 гэж өгöd байгаа юм бэ гэж асууж байгаа байхгүй. Тийм учраас энэ чинь болохоор яг 4.1-ээр осолтой учраас 0.1-ээр илүү хөгжиж яг нэвт зүүснэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо энэ бид нар cancel хийчихнэ гэсэн үг. За, доод нь өөр юу бид нар 2.5 болонгуут энэ чинь пас нь 2 болчих байгаа шүү дээ. Тэнгүүд энийг бид нар нэг л болоо. Аа, ингээд энийг 2.5 гэчээд энэ edit path дээр дарах хэрэгтэй юм. Дараад өөрчлөх хэрэгтэй байхгүй. Хэдэн удаа давтах вэ гэх. Тэнгүүд энийг ер нь бол бид нар нэг л удаа давтах хэрэгтэй учраас. За, ингээд P гэж ингээд нэг болчихж байгаа гэсэн үг. Энэ болохоор одоо нөгөө нэг өргөнийх нь хушуу нь гадна талаараа юу дотор талаа юу? Аа, за. Сонголт өөр юм байхгүй. Металл хавтан дээр ер нь бол энэ инсайтаар голчилж явна гэж байна уу? Зураасныхаа төвийг олж явна гэсэн юм байна. Энэ л байгаа юм л та. Гэхдээ металл хавтан дээр инсайтаар баруун зүүн он гэхээр яах юм? Он гэхээр яг ингээд дээгүүр л явна. Яг төвөөр он он принт. За, тэгвэл. За, тэгээд За, тэгээ энэ дээр ер нь бол өөр тохиргоо байхгүй. Энэ дээр ер нь бол Эднийг мэдэх үү? Мэдэхгүй. Мэдэхгүй. Эднийг оролдохгүй тий. За. За, одоо яах юм? Calculate гэдэг дээр дараад. Calculate дээр дараад. За, тэнгүүд энэ speed гэдэг энийг ер нь бол дараад идэвхжүүлээд өгчих хэрэгтэй. Тэгээд close гэж хаагаад. За. Энийг ингээ нээнэ гэсэн үг. 30 тэгэхээр Яг 2D view 3D view-ээр солилж үздэг юм ямар учиртай? Зүгээр л харах гэдэг юм тий. 3D дээр нь зүгээр ингээд зураас 2D дээр нь болохоор ингээд яг юм явах дагуу чиглэл байгаа юм уу? Аа, энэ чиглэлээр тойрно шүү гэсэн. Энэ зүсэж байгаа чиглэлийн шиг энэ дээрээс өөрчлөх санагдаад байгаа. Нэг ч ойлгохгүй. Сул мангар. Одоо энэ хаанаас эхэлж байна? Одоо ч л үү. Эндээс эхлээд байгаа юм шүү дээ. Энэ сум нь ингээд Чи эндээс болж байгаа юм. Энэ дээрээс ингэж яваад Тэгээ ингэж тэгээд дараа нь шууд эндээс эхэлчих юм шиг. Тийм үү. Энэ яг ингэж тойрог ингэж зүсэж байгаа юм нь болохоор зураас нь бүр ингэж баригч заагаад өгч байгаа. Аа за энэ нэг яваас энэ хоёр яваас. Өөрөөсөө автоматар болоод байгаа. Тэн дээр байгаа маnual байгаа байх л та. 3D нь болохоор яаж ийм нэг юу харагдаад байна? Энэ одоо бас яг нөгөө нэг доош. Томруулж байгаа доош. Аа энэ чинь ингэж юм аа. Одоо энэ нэг улаан нь ямар учиртай зүйл байсан? Энэ ага нөгөө өрөмний чи яг эндээс ийшээ шилжин шүү гэсэн бас уул нь болсон. Аа улаан нь агаар дээр явах юм юм шүү. Үгүй. Энэ яг бол нөгөө нэг өрөмний жоох шүү. Эндээс одоо ийшээ Өрөм нь одоо эндээс энд очингуутаа жоохон сугараад агаар дээр явснаа дахиж тэнд очино гэж. Тэр зураас нь энэ улаан юм шиг үү? Одоо яг эхлэн гэх юм хүн дээрээ тийшээ явж байгаа энэ хугацаанд ийм сул ийм өрөм ийм сул ажиллагаа аюу их байгаад байдаг. Тэрнийг л зүгээр одоо жишээ нь явж байгаад энэ дээр дуусч байгаа шүү дээ. Одоо ингээд эхний нэг газар дээр дуусангуутаа тэгэнгүүт зүгээр ажил дөнгөж энэ дээр нь оронгуутаа ингээд л дахиад явчмаар юм дээр шал холоо очиж дуусаад бүр цаанаас очсноо дахиж ингэж дуусах. Тэр нь аюу тэр ажиллагаа. Аа. За одоо дараагийнх нь. За одоо бид нарт ганцхан гадна тал нь байгаа чинь зөвхөн энийхээ гадна талыг аваад ингэж идэвхжүүлчихнэ гэсэн. Тэгэнгүүтээ энийхээ дандаа эхний сонголтон дээр. Одоо энийг бид нээсэн шүү учраас 4.1 гэд нээсэн бол 4.2-оор өгнө гэсэн. 4.2 болгоод чинь зузаан ингээд өчөж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт энэ автоматар 3 болонгуут энийг бид нар нэг болгоод энэ C plus-аа заавал дарж идэвхжүүлээд байгаа. 3-аар нь явбал яа тийм. Цаг алдах уу? 3-аар 3 удаа энэ чинь тавтаасан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чинь бүр доошоогоо нөгөө нэг тавцан дээрх модоо зүсээ хийчихнэ гэсэн үг шүү дээ. Бид нарт бол ер нь бол 4.2 байх гэсэн шүү дээ. За. Энэ бол inside out Он орчихгүй. За. Аа. Юу лээ? Энэ нь бол гадуур нь зэсэх юм шүү. Тийм. Энэ чинь inside одоо аль outside дээр зэсэх юм уу? Inside нь дотор, outside нь гадуур. Тийм, outside дээр зэсэх байхаа даа. Тэ. Хэмжээг алдахгүй тул. Зөв өстэй. Уул нь бол ингэдэг юм ядаа. За. Одоо уул нь одоо ингээл нэг туршиж яах нь вэ? Тэгэнгүүтээ заавал энийг энэ дээр дарах хэрэгтэй шүү. Тэгээд плюс гэд хаачаад. Саяны нэг зүсийн шууд цаанаас нь ер цугцсан уу? Тийм, хамт. Энэ ингээ ойртуулж яаж болдог. Хамт өгсөн үү гэдэг нь хоёр файл гарч байгаа сте. Үгүй шүү. Наад чинь багцлаад нэг л болчихсон шүү. Тэгэхээр чинь буруу юм. Ирээ солиж дунд нь. А тэрнийг юу яаж болно? Яг тэндээсээ түр зогсоогоод газ холбоотой солиж болох байх. За нэг чинь ингэж өгч өгч. Ер нь солилцон дээр гайгүй. Тэр чинь яг хар зогсож байгаад яахгүй бол хэтрээ явчихвал яах. Яг л угаасаа зүсээд дуусна хараа. Үгүй одоо боддоо. Ингээ явж ийснаа 2.1-ээр нэг хэсэг явснаа дахиад өөрөө 4.1 рүү шилжчих юм. Үгүй үстэй тэгж үгүй үстэй. Тэгээд тэгж өгсөн бол угаасаа болох. Тэр сая нэг яг 2.1-ээр нэг өгөө 4.2-оор нэг өгсөн юм. За жороо жороо жороо. Энэ юу юм? Энэ Энэ одоо layer юм уу? Layer юм да тийм. Энэ дотор тал нь гэсэн үг. Энэ гадна тал нь. Гадна талын нэвт зүсэлт нь. За тэгвэл хоёр тусад нь хадгалъя. Эхнийхээгээ нэг хадгалаад. За энийг шууд устгачих болно. За сая бичлэг унтрааж байгаа яасан гэхээр гадна хүрээгээ устгасан юм. Идэвхжүүлээ устгасан. За одоо энийг 2.1-ээр өгсөн байгаа гэсэн үг. Тэрийг шалгах уу? Хаана харагдаж байна? Тэр агаар шалгах боломжгүй. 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 Одоо ер нь шууд зүгээр шууд хадгална гэсэн. За хадгалж байна. За хаана хадгалахаа зааж өгч байна те. За зүгээр folder нэр. За Box гэдэг. Box гээд дотор нь өргөтгөл нь cam tag шууд автоматар зөв байгаа бол энэ. гэдгээр хадгал. Өөр ямар сонголтын дотор юм байна уу? Зөв бол яг энэ дотор гэж хадгалж. За хадгалсан. Ингээ control C ингэнгүүтээ үйлдлээ буцааж байгаад profile 1 2 гэдгээ сольж дараад одоо. Аа тэгэнгүүт энийг заавал дахиж оруулах бол ингэж устгаад устдаггүй байсан юм аа. Устдахгүй юм. За дахиад оруулаа. Эндээс заавал бид нар Ой, яаж вэ? Үйлдэлээ буцаая. Дахиад оруулж ирэхээр яг энийг олж тавьж чадах юм уу? Хоёр санжаа барилтаж. Одоо энийг л ингээ устгачихвал тийм. Нэг тэрийг гэхдээ байгаа би энэ дээр байрлуулсан ч гэсэн утга байх. Өргөнийхөө үзүүрээр бас тааруулдаг шүү дээ. Тэгэхээр сая утгаах би нөгөө би эндээс хоёр санжаа гэсэн чинь би өөрөө үгсээ тааруулчихдаг гэж хэлж ирсэн шүү дээ. Сая яаж энийг устгасан бэ? Энийг зүгээр ингэж байгаа л. Аагүй, зүгээр энийг зүгээр энэ дээрээ mouse хоёр. А энийг л устгачлаа. Mouse хоёр дараад delete гэж. За. За, одоо энийг бас устгачлаа тийм доторх нь. Тийм. Одоо ингээд л хадгалчих. За. Тэгээ энийг дахиад. А, идэвхжүүлж байгаа хадгалах. 4.1-ээр муу юм уу? За, энийг бол хоёр Аа, муу байна тий. Хоёроороо. Тэгээ хоёулаа өргөн хадгалаагүй байсан. За. Outside. Outside муу. За. Ингээд За, юун дээр дарсан лээ? Calculate гэдэг дээр. А, calculate. За, тооцоолох гэдэг дээр дарж байна. За. Тэнгүүд 4.1 байхад яагаад 2-оор гэж байгаа юм бэ гэж асуулт асууж байгаа. За. Тэнгүүд энэ нөгөө нэг outside буюу гадна талаар учраас сум нь яг нөгөө нэг үндсэн дүрсийнхаа гадна талаар заасан байгаа гэсэн үг юм болохоор. Тэнгүүд энэ speed гэдэг энэ дээр ер нь дараад гэж хараад. Тэгээд энийг нэгээд ер нь бол ингэж чиглэлийг хараад тэнгүүд энэ хадгалах програм гэсэн үг. Энэ дээр дараад save toolpath. Тэнгүүд энэ дотор болохоор дотор энэ дээр болохоор гадна гэж хадгалах. Бидний үүсгэсэн файлны чинь хэмжээ одоо энэ хоёрыг чинь адилхан биз дээ. Дуудлан ч адилхан, ч адилхан биз дээ. Тий. Эхнийхээгээ доторхыг зүгээр устгачихсан. Гаднахыг нь үлдээгээд тий. Аа. Хөдөлгөөгүй. Хөдөлгөөгүй байгаа тий. За, болцсон уу? Одоо энийгээ шууд флашн дээр хуулаа авчих юм. За, одоо шууд эхлээ яаж байгаа вэ? Өрмөө сонгох гэж байна тий. Өрм солиход 21 30 түлхүүрээр тайлнаа. Өөр түлхүүр рүү огт орохгүй шүү дээ. Бүх өрөм 21 30-аар солино тий. Энэ урд шүүр нь юм тусдаа бас 2 3 Толгойг нь бүр авч яваад. А, энэ гол нь бүдүүн нарийн юм тий. Тийм, дахиад бүр нарийн гэж байна. Тэгээ нөгөө энэ тавцанг нэг тэгшлээд Энэ хоёр адилхан юм тий. Энэ бас юм бүдүүн. А, за. Тэгшилдэг өрөм. А, энэ тавцан тэгшилдэг өрөм юм уу тий? А, за. Тэгшилдэг өрөм чинь ямар толгойд? А, дэв тэгших юм тий. А, за. А, энэний дотор гол нь бүдүүн нарийн байгаа нөгөө бүдүүн нарийн өрөм хийхэд аль нь ойролцоо байна тэрийг л хийх юм шиг. Энэ болохоор дандаа нөгөө байнга зүсэлт хийдэг нөгөө 3 2 дөрөв өрмүүд. А, за. Энэ өрмүүд байна шүү дээ. Энэ Энэ чинь 3 та 2 та гэж 2 юм байгаа. Тэгээд урт нарийн 3 та 2 тойгоор юу юм ашигладаг юм? Одоо л нөгөө битүү үсэгний юмнууд те, акрилнууд. Тийм юм л хэрэглэнэ. Ийм толгой тэр акрил. За. Одоо энэ шүүр дундчлалгууд. За, шүүрээ яаж хааш нь харуулж ийх юм? А, ингээд түгжигдэх нь шүү дээ. Ингээ өөр буцаа гараад. Энэ хоёр дээр. Аа, зөв. За. Энэ цаа юу яач юм? Одоо энэ 21 түлхүүрээр энэ дээд талын голыг барьж. Аа, за. Тэгээ гадна талын энэ нь болохоор нөгөө 30-аараа чангалах нь энэ чангалах. Аа, за. Хэр чангалах лээ? Тулгачаад бүр хамаг хүчээрээ чангалах уу? Жоохон тулгаж дарсгал явах уу? Хамаг хүчээр. Хамаг хүч гэхээр одоо хүм болгон өөр байна. Аа, ер нь л тэгэл. Хөтлөн чангалуулсан. Аа. За. Энэ шүүр чинь энэ хутганаасаа 70 байвал зүгээр юм. Яг Ер нь 70 байвал зүгээр. Гэхдээ энэ нөгөө фрезэрлэж байгаа юм дээр бол нөгөө фрезэрлэж байгаа юм харах юм чи яг нь ер нь дээш байвал болно. 70 байх тусмаа уг нь тоос бужигнах нь бага шүү дээ, тий. Гадна ямар. Одоо бол чи нэг хоёр санж манжийн дутуу тавьсан шүүрээ тий. Зүгээр үү? Шүүр яг тусгай. Байвал зулцмаар байна тий. Байвал бүр дээш л зүгээр. За, дээшээ хийгээд. За, одоо энэ дээр за би бүр юуг нь эхнээс нь оруулж таа. За, энэ H curve гэдэг энэ. За. Түгжлэхийн тулд түр онгойлгох. За. За, эндээс орж байгаад одоо энэ EO гэдэг байгаа. Энэ дээр одоо энэ ерөнхийдөө одоо энэ талбар дээр байгаа үндсэн машины толгойн зүг чигийг заах юм гэсэн үг. За, энэ дээр болохоор одоо энэ K болон дээр зүүн руугаа 4, баруун руугаа 6-гаар урагшаагаа 8-аар, хойшоо болонгууд 9- өөр. Энэ асаалттай байгаа юм тий. А, за, энэ дээр байгаа сумны дагуул юм биш үү тий. А, дээшээ өргөх нь 9, доошоо буулгах нь 1. За, энэ нь болохоор 1 дээр дарахаар доошлж байна. 9 дээр дарахаар дээшилж байна. 6 баруун. 8-аар урагш. 4-өөрөө зүүн. 2-оороо хойш. Энэ 7 1 1 ашиглагдах юм. 7 3 2 хэрэггүй. 7 3 хэрэггүй юу? За, жаги бараг тоолгоор орж байгаа уу? Тэгэлөө. За. Тэгэхээр наадах чигтээ хармаар. За. Бараг энэ таны хоол идсэн. Одоо яах юм? За юу дарч уу? Энэ вакуум хордог болов юм нөгөө. Ногоон дээр вакуум хийдэг чинь. Энэ дээр шууд Улаан байна. А энэ улаан. Энэ нөгөө юу энэ програмыг нөгөө гар механизмаар ингээд ямар ч идэхгүй болох тохиолдол. Одоо энэ шууд дарлаа зааж. А хэрвээ энэ дээр юм ходох нь хугарсан ч юм уу ямар нэгэн гарвал улаан дээр дарах. Дараа шууд бол. Доод ногоон Аль энэ зүгээр гэрэл юу машины гэрэл асаалттай байгаа бол нь болж байгаа. Энэ болохоор түлхүүрээ цаашлуулаад унтарна. Ингээ иргэн гэрэл. Үнэхээр ер нь бол энэ CNC асч унтарч байна л гэсэн үг юм тийм. За. Тэгээд энд юу байгаа? Бас энэ нэг одоо энэ толгой уншлаа. Энэ толгой руу энэ уршиж байгаа энэ одоо ерөнхийдөө толгойн хөргөгч. Тэгээд энийг ерөнхийдөө орж ирээд ажиллуулах болгондоо залгаж явах хэрэгтэй. А энд бас ус юу тавьсан юм уу те? Аа энэ бас анзаарч. Энэ юу байхгүй нөгөө ер нь энэ толгойн халалтыг ерөнхийдөө бууруулж байна гэсэн юм байна. Тэгэхгүй нөгөө шууд акрил нэг дөнгөж эхлээл түлцэн юм яваад шүү дээ. Тэр нөгөө тэрний халтнаас болж. Аа. Тэнд ямар уус мөл байгаа лээ? Зүгээр л усл. Ус л байгаа. Тэгээ одоо энэ нэг хоёр шланг, нэг шлангаар өөр маш болж байгаа. За одоо тэгээд юугаа вакуум хийж байгаад одоо толгойнхоо үндсэн юу юм одоо энэ түр чиглэлийнхаа эхний цэгийг тааруулна гэсэн үг. За. Энэ чигээр уг нь бол командан дээр 2 см гэж өгөөдсөн шүү дээ. Хөрвөлтөн дээр. Тэгэхээр энэ дээр бол гараар сольх юм уу? Гараар тааруулах юм. Энэ дээр гараар тааруулна шүү дээ. За. Одоо аль дээр тааруулах юм? За ерөнхийдөө нөгөө тэр дотор үлээснээс эндээсээ 2 см, эндээсээ 2 см гэхээр одоо энэ дээр бас давхар барь. Энд зурах ёстой юм шиг мумаар маркер тэмдэг тавих өөр. Тогтоогоороо. Тийм тааруулна. За одоо энэ чинь Хэдэн тэгээд дарааж байгаа. Дараа Одоо энэ дээр ингээд хэтрэлийг үнэлгээд авчвал одоо энд өгсөн байгаа 2.2 дээсээ доош илүү яваа. Одоо наад чинь хэтрүүлсэн юм шүү. Яг л буулгах хэрэгтэй юм Тийм, ерөнхийдөө яг бүрээ таарах. Тэгээ энэ бас тэмдэглээ юм. Одоо бараг л болохоор байгаа. За. Одоо эндээс яг команд нөгөө тэгээд За команда яаж вэ? Одоо нөгөө файлнуудаа оруулж ирлээ. За одоо файлаас өмнө эхлээд одоо энэ дээр ингээд бүх хэмжээ гарчихсан байгаа. Энэ хэмжээнүүдийг ингэж дарж ийслээд тэвлэх ёстой бүгдээр ингээд. Наач юу юм бэ? Өмнөх нь юм уу? Тэгээ одоо өмнөх явцсан байсан бүх хэмжээнүүд энэ дээр нэг устгагдаагүй жижигтэй үргэлжлээд яваад байгаа. За ингээд энэ гурав нойлдонгуут энэ файл руу орчихно. За энэ дээр заавалчгүй all file болгож байгаад Заавалчгүй all file болгоод юу шалгасан гэдэг юм. Гадар дотор гэж нэг юм байна. А на box гадна тал гээд энд нэг нь байна. Нөгөөх нь биш. Юм. Box AI гэсэн юм болов уу? За юм уу? Мөн үү? Мөн. Одоо тэгээд файл дуудсан байгаа. Одоо нөгөө дэлгэцэн дээр хэлчихээд танд энэ оператор руу ороод энэ simulating machine гэдэг энийг дарна. За. Одоо Segment processing дээр орно. Энэ файл нь буруу. Энэ орхон. Энэ алдаа байсан. Чи юу гэсэн юм? Файл нь буруу байна гэсэн. Тийм, хүргүүлсэн файл нь буруу болчихсон. Одоо дахиад хүргүүлэх юм болов уу? Харин тэгж тэр энэ арай өөр юм дотор юм. Тийм box Аа наад чинь асуудал юм. За. Энэ чинь дотор тал. За operation simulation. За энэ юу хараад байгаа юм бэ? Алиг. Энэ ариу тэдний матч ийшээ хараад байгаа юм. А энэ дээр яг сая нөгөө алдаа цаасан файл дуудаад оруулсан шүү дээ. Тийм. Тэрний энэ юуны нөгөө бичлэгийн кодын талаар анзаараагүй. Одоо энэ түрүүний энэ юм алдаатай болохоор ингэ гараад ирсэн. За. Алдаагүй болвол эднийг нойлох юмсан. Нойлцсон байгаа юм уу? Нойлцсон уу. За. За энэ дээр ингээд одоо ингээд бүх овцог өргөлтэйгээ гараад ирж байна. Энэ GX 0 гэдэг ингээд бүх нөгөө баруун заа. Одоо энэ нөгөө талбар чинь өөрөө ийм гурван хэмжээст байгаа шүү дээ. X, Y, нөгөөх нь Z зэрэг талбар гэдэг. А тэр нь гарч ирж байгаа. Одоо энэ цэснүүдээс тайлбарлавал энэ нэг юм тэр нэг юм гэж мэдэж байна уу? За энэ одоо үндсэн файл дуудаж байгаа хэсэг. Энэ дээр одоо ингээд бүх файлын бүх юм гараад ирнэ. Энэ дээр болохоор одоо энэ нэг энэ дэлгэц хэсэг байгаа шүү дээ. Энэ үндсэн дэлгэцний талбар хэсгийг энэ дээр өөрчлөөд байгаа юм шиг байгаа. Аа тэгээд энэ болохоор энэ одоо энийг ч мэдэхгүй юм. Энийг ч мэдэхгүй юм. Энэ дээрээс болохоор ерөнхийдөө одоо нөгөө идэвхжүүлсэн файлаа үндсэн дэлгэцэн дээр гаргаж ирэх үү, ирэхгүй юу гэдэг тийм л юм байгаа ч гэдэг. Ахаа. За энэ хоёрыг бол мэдэхгүй, энэ хоёрыг ерөөсөө оролдож үзээгүй юм. За одоо тэгээд эхний энэ оператор руу ороод энэ дээр энийг зөвлөсөн байгаа шүү дээ. Тэнгүүт энэ хэмжээс дээр нэг 20 гэсэн юм гараад ирсэн байгаа биз. За ийм болгож болохгүй. Энийг оронгуутаа дахиад энийг энэ зүгийг заавал ажиллах хэрэгтэй. Тэгж байж энэ нойлж иж за ерөнхийдөө ингээд одоо идэвхжээ болж байна гэсэн. За одоо тэнгүүт Эд нар яа тийм эд нар? Мэдэхгүй. Энд ямар ч хэрэглэдэг нь бол ерөөс одоо энэ гурав байна. Энэ явуулах, энэ зогсоох, энэ бүр дуусгах. Аа за. Эндээс бас нэг гар удирдах гэсэн. Ер нь явж байх тунд нь зогсоочвол тэгээд зогсоогоод болдгоо юу лөө? Болно. Зогсоогоод буцаагаад явуулчих болно. Тийм. Зогсоогоод хутгаа сольж болох юм. Болно. Түрүү харин тэгээд би болчих болов уу гэдгийг яриад тэр байхгүй. За. За одоо ингээд энд хэмжээс маань нолилчихсон байгаа. Тэнгүүт нөгөө яг нэг үсэг ингээ баахан ингээ үсэг хаяг хийж байхад нөгөө нэг таарж байгаа хэсгийг нь үзэхэд бол дунд нь зогсоогоод нэг нь авч маваад. Тий. Тэр чинь л ерөөсөө юм шүү дээ. Заримдаа болохгүй гэж яриад байсан юм шиг. Үгүй болно гэл тэр үзэл яваад шүү дээ. Сүүлийн юм дээр болгоод үзсэн шүү дээ. За, за окей. За одоо ингээд ерөнхийдөө файл маань орсон болохоор буцаад энэ E өв рүүгээ ороод E өв дээрээсээ одоо энэ work piece гэдэг энийг сонгочихно. За энийг сонгонгуут одоо нөгөө <clears throat> тааруулсан байгаа хутга маань сул явах үедээ нэг ийм бага зэргийн зай аваад байгаа шүү дээ талбар дээрээсээ. А тэгээ тэр зай нь одоо өөрөө гараад ирнэ гэсэн үг. Цаад тал дээр ингээ буцаад ирж байгаа. Юу бага зэргийн зай аваад? Нэг сантим зай аваад байгаа. Тэдэг нь яа тийм. Одоо нөгөө нэг зүсэж яваад тэнгүүтээ сул зай өгөөд нэг өөрөө өргөдөж байгаа шүү дээ. Тийм тэр хэмжээний чинь зай нь одоо нэг санжаараа өргөдөж л өөрөө ерөнхийдөө явна гэж эндээс өөрөө тааруулж байгаа. Аа за. За энийг дарах хэрэгтэй юм уу тий? Энийг заавалчгүй дарах хэрэгтэй. Аа за. За work piece гээд энийг дараад энэ back to origin yes болгоод за тэнгууд энэ дээр ингээд 10 болоод тэгж байгаа юм. За. Одоо Z төгрөг нөгөө дээш өргөж байгаа өргөн. За тэгэл одоо ингээд start буюу эхлэх товчоо дараад тэгэл ерөнхийдөө болоо. За тэгвэл Одоо вакуум ажиллуулаад. Вакуум ажиллуулаад. За энийг нааш шаардна. Наа чи одоо тулаад зогсож байгаа. Нээрээ тэр юм тий. За тэгэл одоо ингээд start дараад ингээд болоо. За. За явсан. Одоо баг сарахгүй. Аа за одоо эндээс ингээд явуулчих юм бол сул зай гарч ингэж яваа. Энэ энэ дээр юм тавихгүй байсан. Үгүй энэ энийг тавихгүй байх хэрэгтэй. Тэгээ хуучин байж байгаа юм байна. Одоо тэгээ нэгд явахаар чи энийг алаа хийж байна. Тэгээд Алаа байсан. Тийм. Тэр за алаа хийж гэж бодсон. Аа.